Сайн байна уу? Манай онлайн хичээлийг үзэн сонирхож байгаа танд амжилт хүсье. За, боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яам, нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яам, JICA Start төслийн хүрээнд мөн багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтын онлайн сургалттай хамтран тэгш амруулан сургах боловсрол сэдэвт видео хичээлийг та бүхэн танилцуулахад одоо таатай байна. Энэ хүү хичээлийнхээ зорилго зорилт дотоод бүтцийг бол та бүхэндээ танилцуулъя. Миний нэр Жаргал. Багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтэд тэгш амруулан сургах боловсролын сургалт хариуцсан арга зүйчээр ажилладаг. За, тэгш амруулан сургах боловсрол сургалтын зорилго бүтцийг та бүхэндээ танилцуулъя. Багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтын үндсэн сургалтанд ирж байгаа сургалтын байгууллагын багш ажилтан, удирдах ажилтнуудад хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд болон суралцсан хоцрогдолтой тусгай хэрэгцээтэй хүүхдүүдэд хүлээн авах шаардлагатай хэрэгцээтэй мэдээллийг бол та бүхэн энэ онлайн хичээлээс суралцах юм байгаа юм. За, хамрах хүрээ нь бол үндсэн сургалтанд ирж байгаа нийт оо багш сургалтыг дэмжих болон удирдах ажилтнууд бол энэ хичээлийг үзэж сонирхох боломжтой юм аа. За, манай онлайн хичээл 9 видео хичээлээс бүрдэн. За, нэгдүгээр агуулга нь болохтойгоо зэрэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн боловсролын асуудлах хууль эрх зүйн орчин ямар байдаг юм бэ гэдэг талаар та бүхэн маань үзэж сонирхно. За, нэгдүгээр хичээл бол хөгжлийн бэрхшээл гэж юу вэ? За, хоёрдугаар хичээл бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сурч боловсруулах талаар олон улсын конвенцэд хэрхэн тусгасан, тэгшмруулан сурах боловсролын үзэл баримтлал гэж юу вэ гэдэг талаар та бүхэн үзэж танилцсан. За, дараа нь бол Монгол улсад хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд боловсролд хамрагдахад ямар хууль эрх зүйн орчин байгаа юм, хамтарч ажиллах байгууллагууд ямар байгууллагууд байгаа юм бэ гэдэгтээ та бүхэн танилцах болно. За, сургалтын агуулга 2. Тэгшмруулан сурах сургууль нь ямар орчныг бүрдүүлсэн байх юм, ямар бэлтгэлийг хангасан байх юм, хөгжлийн онцлог ялгаатай хүүхдүүдэд хэрхэн боловсролын үйлчлэгээ үзүүлэхтэй холбоотой хичээлүүдийг та бүхэн үзэж сонирхно. За, нэгдүгээрт нь бол сургууль дээр дэмжлэгийн тогтолцоо бүрдүүлэхэд ямар одоо сайн туршлага бий болж байгаа бай талаар Хөвсгөл аймгийн жишээтэй та бүхэн танилцсан. За, хоёрдугаарт нь болохоор ганцаарчлсан сургалтын төлөвлөгөөг хүүхэд бүрийн хөгжлийн онцлог тохируулан хэрхэн төлөвлөхийн, хэрхэн сайжруулахын, хэрхэн хэрэгжүүлэхийн тэнд ямар арга зүй аргачлалыг одоо бичиж тэмдэглэх хүүхдэд зориулж ганцаарчлсан сургалтын төлөвлөгөөг бий болгох вэ талаар та бүхэн үз танилцсан. За, 3 дугаарт нь хөгжлийн онцлог ялгаатай хүүхдийг сургууль ангид тэгшмруулан сургахад ямар бэлтгэлийг хангасан байх юм, ямар тохируулгуудыг бүрдүүлэх ёстой вэ гэдэг талаар та бүхэн маань үз сонирхно. За, хэдүүлээ 3 дахь сургалтын агуулгатайгаа танилцъя. 3 дахь сургалтын агуулга нь ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлийн онцлог, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хоорондын одоо тэр өвөрмөц ялгааны талаар бид үзэж танилцсан. За, 1-р хичээл бол хөгжлийн бэрхшээл түүний төрөл, за тэр дотроо хүүхдийн ерөнхий хөгжлийн онцлог, давааны бэрхшээл, тархины саажилт, оюуны хааны бэрхшээлтэй хүүхдүүдэд ямар онцлог ялгаа байдгийг тэдэртээ хэрхэн ажиллах талаар та бүхэн маань манай сургагч багшаас одоо үзэж танилцсан. За, 2-р хичээл маань болохоор харааны бэрхшээлтэй хүүхэд сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдийн онцлог, тэдгээртэй ажиллах арга зүй, аргачлалын талаар манай сургагч багшаас та бүхэнд одоо хичээл бэлтгэн танилцуулнаа. За, дараагийн хичээл нь болохоор анхаарал дутмагших, хэд хөдөлгөөнт төх, суралцсан одоо сургаалаар хоцрогдох зэрэг суралцсан бэрхшээлтэй хүүхдүүдийн онцлог, эдгээр хоорондын ялгаа ямар байдгийг, эдгээр хүүхдэд одоо хэрхэн ажиллаж сурч боловсруулах үйл ажиллагааг нь дэмжих талаар та бүхэн мөн сургагч огшийн хичээлээс үзэж танилцсан. За, ингээд хичээл болгоны дараагаар, агуулга болгоны дараагаар, видео хичээлээ үзсний дараагаар бид нар өөрсдийгөө шалгах богино хэмжээний шалгах тестийг болов заавал хийнэ. За, шалгах тесттэй олон одоо сонголттой хариулт бүхий юм шалгах тест бий. Тэндээс өөрсийнхөө одоо үзэж танилцсан хичээлээ эргэн санаад зөвийг одоо сонгох хэлбрээр тесттэйгээ ажиллаарэ. Та тестэн дээрээ одоо хангалттай үнэлгээ авахгүй бол дахин хичээлээ үзээд дахин сайжруулан засаарэ.